Монгол улсын засгийн газраас 2023, 2024, 2025 оныг Монголд зочлох жил болгон зарласан. Энэ хүрээнд аялал жуулчлалын салбарын эрх зүйн орчныг сайжруулах зорилгоор 2000 онд батлагдсан аялал жуулчлалын тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл болон дагалдах бусад хуулийн төслийг өргөн мэдүүлж улсын хурлаар хэлэлцэж байна. Манай улсад эко аялал жуулчлалыг дэмжих хөгжүүлэх нь илүү оновчтой гэдгийг зарим судлаачид үзэж байна. 1980 оны сүүлчээр ширэнгэн ойн аялал жуулчлалаас дэлхийд хэн үүссэн эко аялал манай улсад одоо л төлөвшөж эхэлж байна. Дотоодын жуулчлалд байгаль дэлхийг хайрлан хамгаалах сэтгэлгээ нэмэгдэж байгаа нь аялал жуулчлалын салбарт шин төрөл бий болсон нь эко аялын төрөл юм а. Иймд хувьд зарим зүйл заалтыг тодорхой зааж өгөх хэрэгтэй нь эндээс харагдаж байгаа юм. Тодорхой тэр бүс нутгууд чинь тухайн иргэдийнх нь амьдрал зан заншил юм нь бас хоорондоо давтагддаггүй өөр зүйлүүд бий. Газар байгалийн унган төрх тэр бүх юм нь бас тийм. Тэгэхээр тэрүүний дээр нь тулгуурлаж тодорхой аялал жуулчлалын бүтээгдэхүүний чиглэлүүд хөгжүүлэлтийн асуудлыг хідүүлээ ер нь яаж авч үзэх юм гэдэг асуудал байна. Энүүнийг нэг онцгой анхаармаараа гэж. Дараагийн нэг асуудал дэд үтсийн асуудал байгаад байгаа маа. Дандаа маань улсын хэмжээний гол аялал жуулчлалын бүс нутгуудыг дид бүсчүүлэх тухай асуудал нэлээд чухал байна. Энэ тал дээр ер нь ямархуу байдлаар асуудалд хандах ёстой юм бэ? Яаж зохицуулах ёстой юм гэдэг зүйл байна. Яг ирж байгаа жуулчд байгалийн болон түүх соёлын бүтээгдэхүүнийг үйлчлэл бүтээгдэхүүнийг үзхийн тулд одоо нийт ирж байгаа гадаадын жуулчдын 34% нь Монгол орны байгаль татагдаж ирдэг, 24% нь яг уламжлалт нүүдлийн соёл ахуйд татагдаж ирдэг, 12% нь адал явдлыг сонирхож ирдэг, 11% нь ан амьтан ажиглах, 10% нь Монголын түүхийг сонирхож, 9% нь бусад шалтгаанаар ирдэг. Тэгэхээр биднэрт байгаа өнөөдрийн бодит аялал жуулчлалын нөөц маань өөрөө Монголын энэ одоо байгалийн үзэсгэлэнтэй газар маань бол нийт жуулчдын 30%-ийг татж байна. За үүн дээр нэмэгдүүлээд бид бүхэн аялал жуулчлалын бүтээгдэхүүн үйлчилгээнийг үнэхээр илүү хөгжүүлэх шаардлагатай үүгээрээ дамжуулаад олон төрлийн бүтээгдэхүүнтэй байж байж эдийн засгийн эргэлт маань илүү сайн сайжрах учиртай. Тийм учраас өнөөдөр хүртэл одоо бодтой хөгжүүлэлт сайн хийгдэж чадаагүй боловч тухайн бүс нутаг орон нутаг болгонд зохиогдож ирсэн уламжлалт ивент арга хэмжээнүүд бол байна. Тухайн аймгийн аялал жуулчлалын холбооттой хамтын ажиллагааны гэрээ санамжчгийг бол зурсан байдаг. За энэ дээр бол бид нэг асуудлыг хөндсөн. Тэр нь бол юу байсан бэ гэхээр яг саяны таны ярьсан асуудал уу юу? Яагаад монголчууд үнгүй аялал жуулчлалыг явуулах ёстой вэ? Яагаад тухайн орон нутагт тодорхой хэмжээний орлогыг төвлөрүүлдэггүй вэ? Яагаад заавал жишээ нь тайгар чулуу хоргын тогооноос хавуулаад үнгүй үзэх ёстой вэ гэдэг ийм асуудлууд байсан. Тэгээд энийг бол тухайн орон нутгийн аялал жуулчлалын байгууллага холбоотоос зохион байгуулалт хийхээр тусгаж явж байгаа. Эко аялал гэдэг нь доктортой аялал жуулчлал юм. Өөрөөр хэлбэл жуулчдын харж мэдэрч байгаа зүйлийг дараагийн жуулчд тэр байдлаар нь харж мэдэх ёстой гэсэн үг ээ. Тиймээс унган байгаад нүүдэлчин ард түмнийхээ амьдралын өрмөц хим маяг, хосгүй түүх соёл, найрсаг зочломтгой зан заншлаар жуулчдыг датдаг Монгол орны хувьд эко аялал жуулчлалыг төлөвшүүлэх нь чухал юм. Тавдугаар зүйлийг харахаар аялал жуулчлалын үйлчилгээний байгууллага гэдэг юм. Яг одоо аялал жуулчлалаар юу үзүүлэх юм бэ гэдгээ хэлэх гээд байгаа юм уу гэдэг. Гаднаас ирж байгаа жуулчид чинь бидэнд энийг зочд буудал байрлах гэж хоол идэх гэж ирэхгүй шүү дээ. Энэ нүүдлийн аж ахуй, нүүдлийн мал аж ахуй хэрэгтэй Монгол орны чинь аж байдалтай ахуй соёлтой танилцах гэж ирж байгаа. Энэ байгалийн ариун догшин байгальтай танилцах гэж ирж байгаа. Үүх түүх соёлтой танилцах гэж ирж байгаа. Ийм чиглэлийн юмнуудыг үзүүлнэ гэдэг юм чи энд орохгүй юм уу? Тэр үйлчлэгээний байгууллага үйлчлэгээ үзүүлнэ гэж байгаа юмд шаарглалаа зочд буудал. Тэгээ нэг худалдаа үйлчилгээ хоолол гэсэн юм байгаад байгаа юм. Энэ концепцийн одоо бас та бүхэн буруу тодорхойлсон юм биш үстэй гэж би гайхаад байна. Улсын аялал жуулчлалын бүс буюу стратегийн хувьд Монгол улс өөрөө аялал жуулчлалын байгалийн нөөц, соёл, дурсгал, үнд зүйлсүүдтэй газар мөн тусгай хамгаалалтай газар орон нутгууд дээрээ отоглох цэгийг байгуулж өнөөдөр эдийн засгийн эргэлтэнд ороогүй байгаа буюу огт ашиглагдахгүй байгаа энэ газар орон нутгийг ашиглахтай холбоотой асуудлууд л орж байгаа юм. А тэрнээс биш зүгээр хээр гараад майхантай хоноод ингээд аль нэгэн малчин айлын гадаа очиод хоноглоод явах юм уу? Эсвэл одоо монголчууд маань зундаа аялал жуулчлалаар дотоодын аялал жуулчлалыг эрхлэнгээ бас амралт цугаалгын цагаат харуулад явдаг. Эн дээр бол ямарваа нэг нөлөөлөл байхгүй гэдгийг бол би албаасаар хэлье.
Сүүлийнчлүүдэд хүний үйл ажиллагааны улмаас устдах аюулд ойрхон байгаа байгаль технологийн тухай асуудал дэлхийн нийтэд хурцаар тавигдж байгаа. Дэлхийн байгаль хамгаалах сангаас манай гариг дээр зайлшгүй хамгаалах шаардлагатай 200 орчим эко бүс нутгийг тогтоосон. Манай улсаас Дорнот аймаг дахь Монгол дагуурын хээр тал Алтай саяны уул нурууд багтаж байгаа юм аа.